байна. Байна. Аа байна. Сайн байна уу? Болормоо тэрэ? Аа болормоо. За өглөө мэндийг хүргэе. Сайхан амсна уу та? Сайхан. Оо сайхан. За бид нар нэслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаа маа. Тэгэхээр үнэн юм таньда төрс өдрийн баярын мэндийг хүндэтгэе хүргэе. За манай радиогоор дамжуулаад таны төрсөн өдрийг тохиолдуулан таны хайрт хань ядам сүрэнгээс нь тань зориулаад мэдчилгээлгээсэн байгаа юм шүү. Баярлалаа. За тэгээд сайхан ханаас нэлгэсэн мэдчилгээг таньда дамжуулж өгье. За. Орчлон хорвоод шинэ хүн болон мэдээлж олон олон хүнийг баярлуулсан онцгой энэ өдрийн мэндийг юуны юм хайртай ханда хүндэтгэн хөргөж байна. Халуун сэтгэл хайрын балаар зүрхийг минь дөөргөж хан хорвоогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг чамтай зориулаад хідэн үг холбоод шүлэг болгоод бичиг гэхээр чамайг нь магтах хөгс дэндүү цөөдөд болохгүй юм а. Сэтгэл татаж урам сэргээсэн уян хөглөж найраг өчүүлсэн хүн бүхний хайрыг татах хосгүй үзсгэлэн гоо чамдаа төрсөн өдрийн мэндийг хөргий. Энэ хорвоод би чамтайгаа очирсандаа үнэхээр дэндүү их жаргалтай байдаг шүү. Харийг аварлуулж гомдоож ирсэн болоочлаарэ чамдаа хязгааргүй хайртай шүү гэдэг дуучин отхон тогтхын дуулсан цэцгэн дагн химэг сайхан дууг танд зориулсан байгаамаа. За маш баярлалаа. За хоёр таны зориулсан дууг сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Ике хаточ чимине мишэгэ. Өрхөн хаврар надда гэрдэ. Ишсэн өмөрнөөсөн цэцэг сэтгэлэгрэ. Мэн цэцэрлэг дуучирлаа чамтайгаа Сайхан чи мэн цэцэгсэг дайгны юмдаа Саруул орчдын ирсэн үлгэрийн хүн шундаа Сайхан чи мэн цэцэгсэг дайгны юмдаа Саруул орчдын үлгэрийн хүн шундаа Хайрын дээр чиний минь сэтгэлээ Тосон тосон цэцгүүд дэлгэрлээ Хайрын шүдэр мөнхийн аршамиг Адгүн дээрээс ч Сайхан чи мэн цэцэгсэг дайгны юмдаа Саруул орчдын ирсэн үлгэрийн хүн шундаа Сайхан чи мэн цэцэгсэг дайгны юмдаа Саруул орчдын ирсэн үлгэрийн хүн шундаа
Хайрлаж хайрлуулахад зүрх яаж тогтолдгийг, хүн хүнээ дүүргэж бүтэн болдгийг чамаас сан би мэдэрсэн. Надад итгэж хайрлсан, нандин бүхнээ зориулсан, амьдралд мандсан, нар минь юм шүү чимэн, хамт тал байж бүгдийг тоолох болно. Чамдаа хязгааргүй хайртай шүү. Хайр таанда төрсө өдрийн барийн мэндийг хүндэтгэн хүргэж байна гэдэ. За ядам сүрэнгээс хайртахана болормод айлгаас өмтчөд гээг дөнгөж цаг хүрглээ. Иргэд болормотойгоо бол бүгдээ байна уу? За хайр таных нэгээс өмтчөдгээ таалагдсан болов уу танд? За яг одоо нөхөн өчөөд хань хоёлынх нь яриаг сонсоод цоож байгаа. Танд хандаа хандаж хэлэх үг байгаа болоо. За тэгэлгүй яг хоёр хүмүүс төчлөгэй болормод маань бас гинти мэлэг болсон баха. Тоорийнхаа амьдралда энэ хорвогийн хамгийн сайн сайхан хүмүүс үсэ. Амьдрал наад жаргалаар дөөрөн ажил уулсан өргөж бүтэмжтэй байхыг үсэ. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяраа сайхан тэмдэглээрэ та. За байла, маш гоё гэлтээ, маш гоё дэлгэрэлээ. Үнээр сэтгэл тогтлоо. Маш их баярлаа. За, бидний олгосон баярлаа, баяр та. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За, баярлалаа танд. За.